Дугуйлж төгссөн урт чулуун зурлагыг бичих амархан. Зурлагын эхлэх, сануулах, шугам түрэх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Дугуйлж төгссөн урт чулуун зурлагыг бичихдээ цэгтэй шугамаас эхлэн налуу шулуун зурж, мөрийн доод шугамд хүрээгүй байхад зүүн доош нь эргүүлэн мөрийн доод шугамын дээх нь төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх цэг, сануулах цэг, шугам түрэх цэг, төгсгөх цэг. Зурлагаа бичицгээе. Эхлэх болон шугам түрэх, сануулах цэгийг тэмдэглэлээ. Зурлагаа бичицгээе. Цэггүй бичицгээе. Хүүхдүүд ээ, цэвэр сайхан бичиж сурахын тулд үзгээ зөв барьж, дэвтрээ зөв тавиад зөв суугаарай. Үүний зэрэгцээ бичих амархан видео хичээлүүдээ үзэж зурлага, цифрээ дэгийн дагуу зөв сайхан бичиж сураарай. Амжилт хүсье, хүүхдүүд ээ..